Цоожинд тодорсон 3 нас. Ингээд Гүртэн Цоожин Цэвэлмаа нэвтрүүлгийн 2 дугаарыг үзэгч танд хүргэж байна. Баянхонгор аймгийн Гурван булаг суманд амьдрах Галсанжамц Нямжав хоёрт нэгэн охин заяасан нь Цэвэлмаа юм. Цоожин болох хүн аяндаа өөрөө тодорч илэрдэг эсвэл лам нар тусгай шалгуураар тодруулан дараа нь нарийн дэг жаягаар удирдан цоожин болгодог. Харин Цэвэлмаагийн хувьд аав нь түүнийг 3 насанд нь тодруулсан гэдэг. Ер нь ингээ гүртэн хүн бол удамшдаг. Минийх бол одоо 9 дэх үе дээр явж байгаа шүү дээ. Удамшдаг. Удмын байж ижил сахиус болж, сахиус бууж тэр шид үзүүлдэг. Миний сахиус бол одоо Монголдоо бол одоо энэ зуунд одоо хүүхэд амилуулаад 5 цаг нас барсан хүүхэд амилуулаад, тэрнээс гадна 20-од хүн амилуулаад, зөндөө хавдар мавдар ингээд эдгээж, зөндөө хүмүүсийг одоо босгож нэлээ шид үзүүлсэн сахиус. Миний сахиус бол одоо Монголын ард түмэн бол андахгүй 21 жил хийж байна. Багасаа төрнө гэдэг чинь чи аймаар юм болж байгаа шүү дээ. 3 наснаас нь тодорсон хүн. Тэгээд тодруулаад манай аав намайг нууцсан байгаа шүү дээ. Эсэргүүн захиргааталтай үед чи юундаа тэгэх вэ? Тэгээ хоёр юу одоо 70 хэдэн онд тодруулаа, 3 настай байхад 70 хэдэн онд тодруулаад нууцсан байх нь шүү дээ. Манай ээж бас тарин намшид намайг халуурж явахад үлээхэд зүгээр л хүмүүс шүү дээ. Ингээд тарин намшил бүхэл үлээхэд би зүгээр халуун намдчихэдэг. Би ерөөсөө эм уудаггүй байсан хүүхэд байхдаа аав маавгаа. Тэгээ би чи одоо ямар ч одоо захиргааталтай үеч өссөн хүн чинь шүжиг байхгүй шүү дээ. Тэгээ явж идэл аав минь хамаг юмаа үлдээш надад сахиус тэгээ элдв хангай юмнууд үлдээсэн. Тэрнийг би одоо авч явж байгаа хүн. Тэгээ удмынхаа гоцтой. Галсан Жамцгай нууцаар сахиусаа буулгадаг айл хөршийнхний гайтай юмыг гаргаж тусалдаг байжээ. Тэрээр хутагт хувилгаадын нутаг Завхан аймгийн Яруу суманд төрсөн хувилгаан хүн байсан гэдэг. Хэлмэгдүүлэлтийн үед зугтааж явсаар Баянхонгор аймагт суурьшжээ. Тэгээд миний аав чинь тэгээд нас барахдаа намайг бүс их захиж үлдээсэн байсан. Тэгээ хүмүүс би чинь аавыгаа байхад бол айлд орж хоол иддэггүй. Чихэр үлээл гэж иддэг. Өвөр дээр нь хүзүүн дээр нь өссөн хүн. Айлд орж унд уудаггүй, хоол иддэггүй. Дандаа үлээсэн юм идэж байгаад аав нас бараад тэгээ ээжтэйгээ хоцроод ээж минь намайг 8 дугаар ангид байхад 90 онд нас барсан. 90 онд нас барахад би чинь тэгэл хоёр ахтайгаа хоцорч байгаа шүү дээ. Хоёр ахтайгаа хоцрохдоо би чинь бас нутагтаа бас нэлээ ажилсгаараа тэргүүнтэй нэр хүндтэй л явсан. Түүний аав удмын сахиустай, эрдэм номтой, шидийн увдистай хүн байжээ. Харин тэрхүү удмын увдис охинд нь өвлөгдсөнөөр түүний хувь тавилан хожмоо эгэл жирийн иргэдээс өөрөөр зурагдсаныг бяцхан охин яахан мэдэх билээ. Гурван булаг сум бол Хөхнуур, Гэр асга, Гурван булаг, Морин мөртө, Хонгио, өндөр улаан зэрэг сүрлэг сайхан уулас, цэнгэг сайхан нууртай үзэсгэлэнт нутаг билээ. Тэрээр ийм л сайхан нутагт сумын төв дээр аав ээжийн хайранд дэндүү эрх танхи айлын энхрийн охин болж өсжээ. Анх эхлээд би өөрийгөө мэддэггүй байсан чинь манайх наадам болоод би дөнгөж нэг 20 байсан юм уу, 19 байсан юм уу, манай үеийн найзууд нь ингээд цуг явъя гээд баригдын наадамд явъя гээд ирсэн. Аймаар гол уялсан. Их голнууд уйлах тэр манай чинь аюултай шүү дээ. Тэр чинь явъя гээд ирсэн байхгүй. Тэгэхээр нь би явъя гэсэн чинь манай ах жаахан тэгж байгаад надад нэг том хүрэн морь барьж өгдөг. Тэгээд тэр том хүрэн морио унаад явсан чинь тэр манай найзууд нөгөө голд чинь урсаа алдсан. Дөрөө яг нөгөө нэг бөгс нь ингээл эмээл нь үзэгдээл, хондлоо нь үзэгдээл, чих нь үзэгдээл бусд нь далд орчиж байгаа юм чинь нөгөө үердэг голд. Тэгэл урсаал нөгөө мал зөртөг урсаал нөгөө уурга барьсан залуучууд голын урд нөгөө хүн ойчвол барьж авах гал шүү ингээл тавхиалдаад байж байхад яагаад ч миний морины хөл нь ороогүй, ус нь хоёр тийшээ босоол ярагдцсан надад. Тэгэл хүмүүс чи яагаад ингээ урсаж мурсах гутас мус чинь норохгүй ингээд тэд нар чи харахгүй тэр шидэг. Гутас мутас чинь ингээ норохгүй хүрээд морь чинь ороогүй, туурай нороогүй гараад ирж байгаа юм байна. Тэгэл би чи нөгөө нэг хөдөө хоёр ахтайгаа амьдардаг нэлээ малтай бас ангийн мал хардаг манай ах. Тэгээд юу яхад нөгөө тугал өхүүл нийлэх гээл давхидаг байхгүй. Тэгээ нөгөө эсхийн нөгөө зузаан юу одоо нөгөө нэг юу гэдэг лээ бакал өмссөн байгаа шүү дээ хөдөө нөгөөт чинь. Тэгэл оймс байхгүй хөл холгоо шивэртэй. Тэгэл хөл толгой гүйж байгаад энэ одоо хоёр тийш нь давхих ч юм уу битгий нийлээсэй гэхэд ерөөсөн нийлдэггүй шүү дээ. Түүнийг бага байхад үст баасан хүү гэдэг шидийн увдистай эмгэн байжээ. Дарих дарихээ манаж байна хэмээн өвлийн хүүтэнд өлгийг нь солих хооронд үүдийг нь барьж өгдөг. Түүнд их сайн ханддаг. Мөн Дуламсран гээд аавынх нь өргөж авсан хүүгийн эхнэр байж. Бие нь өвдөхөд Цэвэлмаа биед нь хүрэхээр эрүүл болчихдог гээд түүнд их хайртай байж. Одоо тэр хөгшин нутагтаа амьд сэрүүн амьдарч байна. Тэрээр багын найз хөгжмийн зохиолч дуучин Норовын баасан доржтойгоо өдөржин худалдаа бэлтгэлийн ангийн хашаанд халтайтлаа эрэг боолтоор тоглодог хүүхдүүд байсан гэнэ. Тэгэл энэ надад бол ерөөсөн тэр өнчүү өрөөсөн гэхэд бол амьтан хүн дийлхэж барьж тэгж надад энд элдв хангай өвчин зовлон амьтан хүний хэл ам орж ирж байгаагүй. Бүгдөө л хүндэлдэг. Яагаад ч юм манай нутгийн хүмүүс бүгд намайг хүндэлдэг. Нэр саятай шүү дээ. Нэргүй хүн. Намайг чи нэргүй гэдэг ус чинь. Манай ээж манай аав чинь бас нуусан юм шиг үлээ миний нэрийг өгөнгүүтээ паспортон дээр гэрчилгээн дээр нь өгөөд тэгээд нуугаад хаячихсан. Нэргүй гэтгсэн. Тэгэл нэргүй хөө яах вэ, нэргүй хөө чи одоо энэ нөгөө нэг залуучуудын холбоонд байж байхад чи нэргүй хөө одоо нөгөө арьс өнгө болох гэж чи хүмүүсээс сугалуул баригаад яхнаа. За одоо нөгөө нэг юу яах гэж чинь наадам маадам болох гэж чинь чи хүмүүсийн цуглуулахгүй элдв хангаан цуглаан мөглөн болдсон шүү дээ баригадынхан чинь. Тэгээ би ч нөгөө нэг хөдөө байсан болохоор их гоё идэгсэн. Тэгээ юу 8 төгсөөд бол би барилгын ТМС авсан. Тэгээ манай хоёр ах нөгөө намайг одоо өнчийн юм гээд ламаас чи энэ хүүхэд барилгын ТМС-д явах юм бол болохгүй юм байна. Цаашдаа хувь заяатай юм байна гэд лааж өгөөд нэг лам байсан. Тэр тэгж хэлсэн. Тэгээд тэгсэн чинь намайг нөгөө нэг дээр үед чинь нөгөө одоо 90-ад онд чинь нөгөө нэг нэгдсэн унаагаар явдаг зү өргөшөө. Тэгээд нэг 30 машин нөгөө биднээсээ ачиж явах гээд бид манайд ирэнгүүт намайг нөгөө төөрүүлээд Отгон сум манай эгч байдаг байхгүй Завхан аймгийн Отгон сум руу намайг аваа явчихсан. Тэр хойгуур нь нөгөө 30 машин чинь ирээд манай хүрээ дээр байхгүй нэргүй байхгүй гэж явуулаагүй. Тэгээ би бөө нэг уйлж хэвтчихсэн нөгөө 2 хоног уйлж ахтай гомдож <laughs> гэрийнхаа энд баахан сууж уйлж байсан чинь тэр нутаг ус тэр аяар уйлаад ач гэсэн шүү надад. Иймэрхүү мэдрэмж л байсан. Дөрөвдүгээр ангид байхад аав нь харин ээж нь 8 дугаар анги төгссөний дараа нас баржээ. Тэр үед Наран гэдэг эмээ энэ эрх танхи хүн яаж амьдарна даа гэж санаа зовон уйлж сэтгэлээ сайн бариараа үсээ бөөстүүлж болохгүй шүү хэмээн аминчлан захидаг идээ цагаа чихэр боов өгдөг байж. Тиймээс Цэвэлмаа түүний хэлснийг ямагт санаж ихэд цэвэрч нямбай өссөн байна. Хэдий өнчин өрөөсөн хоцорсон ч хоёр ах нь түүнийг маш их хүндэлж хайрладаг байж. Тэрээр ах нар, аав эгч нарынхаа болон айл саахалтынхныхаа хайр халамж тус тэмэнд бөмбөрч өсжээ. 8 дугаар анги төгссөний дараа Хөөврийн ус гэдэг газар мал маллах болжээ. Байгалмаа гэдэг найз нь түүнд мал маллах, сүү сайл авах, морь унахыг зааж өгчээ. Тэр хоёр 22-ын торгон дээл өмсөж, хороом гутал өвлөж, дурдан бүс ороож дуртай морио унаж давхисан ганган дэгжин охид байж. Тэр үед Баянбулгийн Отгоны залуучууд их ирдэг. Тэдэнтэй нийлж доргиж морин дэл дээр хийсэж явсан 5 жил нь түүнд мартахын аргагүй сайхан дурсамжийг үлдээжээ. Энийг бол одоо сахиус аавын сахиус л юм байгаа. Тэ. Тэгээ сахиус л гэнэ. Одоо сахиусгаар ихэд шүтдэг шүү дээ. Өвлөгдөж ирсэн. Энэ дотор энэ сэлэм болохоор бас аавын сахиусны мөнгнөөс ер нь одоо мөнгөн ийм сахиусандаар мөнгөн юмдаар алтан юмдаар одоо эрдэнийн юмдаар л сахиус чинь одоо орж ирж байгаа. Тий, ийм юмдаар маш хүчтэй орж ирдэг. За би зэсэн дээр орж ирж болно. Бас гуулан дээр орж ирж болно. Эрдэнийн юмдаар л орж ирдэг юм байна. За солих гэж юм байдаг. За энэ тодорсон хүмүүс бол нэг солих уншаад байхгүй биендээ залаад л унш биендээ залаад буучч болно. Миний хувьд бол өөрөө тодорсон хүн шүү дээ. 10 хангал сахиус бол нэг нэгээрээ ордог. За улаан жамс руу орж одоо лам орж энэ чинь лам сахиус лам залхлаад орж ирээд тэгэл дараа нь ламаа орж ирээд тэгэл улаан жамсран орж ирээд тэгэл золхлоо тэгээ сайхан цаан чинь нөгөө гүртэн ном дээр бүгдээр бичсэн байгаа. Ардчилал зах зээлийн нийгэмд шилжсэнээр хүн буддаа, бөө мөргөл, Христ гээд аль дуртайгаа шүтэх, эс шүтэх. Бурхан сахиусаа дээдлэх эрхэн чөлөөтэй болж хуульчлагдсанаар хүмүүс ч айж эмээх шаардлагагүй болсон юм. Гүртэн хувилгаан аав нь өөрийн өвөг удмаас өвлөгдөн ирсэн сахиусаа охиндоо үлдээсэн нь одоо олон зуун хүнийг өвчин зовлонгоос илааршуулж, өр ширнээс нь гаргаж. Гарлаг гарзын үүдийг нь хааж амьдрал ахуйнд оройтсон, ажил үйлс нь бүтэхгүй байгаа зэрэг олон янзын бие сэтгэлийн зовлон зүдгүүр амсаж яваа хүмүүст авшиг буянаа хайрласаар байна. Тэрээр энэ цагт гүртэн удмаа үргэлжлүүлэн чойжин сахиусаа залж яваа эгэл даруй эмэгтэй юм. Эцэст нь хэлэхэд түүний дээл хувцас эд хэрэгслийг дуурайж байгаа гүртэн нэртэй хуурамч хүмүүс дээр очиж хохирвоо гэдгийг тэрээр сануулж байна. Арван хангул сахиус буулгана гэдэг бол хэн дуртай нь гүртэн хүнийг дуурайж хийдэг зан үйл биш. Түүнийг дааж авч явна гэдэг амаргүй шүү гэдгийг мөн нэвтрүүлгээрээ дамжуулан хүргэж байна. 21 жил хүч хөдөлмөрөө зориулсан хүнийг дуурайж байгаа хүмүүс дээр төөрөлдөж очихгүй байхыг гүртэн хүний зүгээс чойжин сахиусны зүгээс тэрээр анхааруулж байна.